Дэлгүр хийсэл л явж гин. Нөхөртөө төрсөн өдрийн бэлэг гэд хайгаад ингээд лүүлүүл амин дотор явж гин. Ингээд хослуулаад авчт юм уу гэж бодож гин. Манай өхт энд жираф тоглоод явж гин. Thank you. You too. Bye. Say bye-bye. За, тэн дэлгүр тараад ирсэн байна. Vlog хийгээд хэлсэн чинь тусгай нэг юм iPad хэрэгтэй юм шиг санагдаад хэрэггүй юм авах гэж байгаа юм уу? Хамгийн хямдхан нь харсан. Тэгсэн чинь 9th generation 64 гигтэй 429 гинэ. Maybe. Нөгөө хэсдэг хэдэн дэлгүүрээр л хэсэж тах шүү. Нэг юм хүүхдийн тоглоомын газар ийшээг орч ирчээд хоёр багийнхаа хэл тоглоулъя гээд орж ирсэн байгаа. Энд том хүмүүс нь өнгөө зүгээр хүүхдийнхаа мөнгийг төлөөд I'm working with more weight. Дээм тоглоомтой. Нэг газар сонсогдоод байна, харагдахгүй байна. Аа, энд хараа хөлний энд явж байна. Энэ бол Сана. Хай. За. Сагшчит гисэн. Аа энэ үнгүй юм уу? Let's go. Манай point guard ойр тоглоог байгаа. Ма. Swish. Оо, одоо очлаа. Аа. Fun. Wow. Уи. Тэгээ хүүхдүүдэд тоглоулаад дуусчлаа. Харицгаая. Харих уу? Харих уу? Харих уу? Харих уу? За тэгээ өдөржингөө гадуур явж авчгаад сая л гэрте орж ирж байна. Тэгээ өнөөдөр маань нөгөө отгоо гээд хүмс янцдаг найзын том охин нь нөгөө spring break гээд амралт нь эхэлсэн 7 хоног амарч байгаа болохоор хам тогтоодоо аваад гарыг гэж ярьсан байсан. Цаг агаарч гисэн гадаа амар гоё юмсан болохоор бид дөрөв нийлж бас дэлгүүр хийсэд. Яаж зүгээр ах уу гадуур юм идээд. Тэгээ нэг мэдсэн чинь нөгөө багын цэцэрлэгээс нь очиж авах цаг болсон юм. Тэгээд очиж авчаад тэр гурвыг нэг хөгтийн хөргөнд тоглоомын газар орж тоглоулаад манай хөгт цэцэрлэгт явдггүй болохоор өө найз нартайгаа тоглоно гэхээр бор ухаалтчихсан. Амар дуртай. Ярьж мээр хүнтэй. Би та нар тэр бичлэг юу харсан байх. Би тэр нөгөө нэг эж нар зөвлөхөд тэр хөргөн авсрах ингээд машинда үлдээчдэг тэр кошонг харин өстө хөрхөн гоё. Amazon-аас $10, $10 авсан байгаа.
муха гадны нөгөө нэг 0 мол руу хөөгдөд авч орж яснаас иш тишээ гарахтаа гэлс машин дотор ашиглагчээ тэгээд ороход өстө хөрх юм блэ. Ялангуяа наа чи гэртэ байхаас байдгүй ээж нэр бол бүр гоё юм блэ. Зя тэгээд нүрэм уугачаад үнтэй маань нөхөр харин охноо усанд оруулчаад унтулах гад сая хэвцсэн. Тэр хорн блог эдит хийгээд маргааш үлзий түр баяа.